хэрэгжмэлчлээ. Виртуал үйлчилгээний одоо үйлчлэгчийн төслийг Монгол Улсын засгийн газараас санаачилж оруулж ирж байгаа нь бол дэмжиж байна. Энэ бол шинэ ажил, шинэ одоо ойлголт юм аа. Сүүлийн үед одоо виртуал үйлчилгээ, биткойн, блокчейн технологи гэдэг одоо шинэ үйлчилгээ, ажил үйлчилгээ нэршлиуд бол орж ирж байна. Монгол Улс 21-р зуунд амьдарч байгаа энэ үед бол хэрэгэн бүх үйлчилгээний хэцүү орчинд ингэж одоо ажиллах шаардлагатай. Манай болоогүй байгаа гэдэг байдлаас энэс хойш сууж болохгүй гэж бодож байгаа. За Монгол Улс Патрийн зарл шахсалтаас гарсан ч гэсэн түүний зөвлөмжүүдийг одоо хэрэгжүүлэх үүрэг хэвээр байгаа. Хөрөнгө оруулалтын зорилтоор ашиглаж болох бит тус хөрөнгийг одоо товчоор хэлэх юм. Одоо виртуал хөрөнгө гэдэг байгаа. Тэгэхээр энэ чиглэлийн одоо орчин бол Монголд бол байхгүй байна. За энэ чиглэлийн одоо хөрөнгө оруулалтын одоо орчин, энэ үйлчлэгөө зөвлөгчийн орчин, үйл ажиллагааны орчин одоо байх шаардлагатай. Өөрөөр хэлбэл одоо энэ хэцүү орчин бүрдэж байгаа энэ чиглэлийн үйлчлэгээ үзүүлж байгаа улсуудын их ашиг тохирох эрсдэл үүсэх ийм одоо байдлаар байна. Цэвэр цэвэр юм болж болчихгүй. Хэд хэдэн асуулт байна. Нэгдүгээр нь виртуал хөрөнгөний үйлчлэгээс үйлчлэгээ үзүүлж байгаа энэс учирч болох одоо эрсдэл маргааныг одоо энэ хуулиар зохицуулах. Иргэний хуулиар одоо зохицуулах. Иргэний хуулинд яг энэ чиглэлийн одоо эргүүл орчин байна уу? Байхгүй бол одоо яаж зохицуулах вэ гэсэн ийм нэг их асуудал байна. Хоёр дахь асуудал хөрөнгийн зах зээл шинэ үйлдвэрлэлийн үйлчлэгээ нэгтгэх гэж дараж одоо эрсдлүүд Батмөр гүшүүнд 1 минут нэмж өгөө. Энэ олон улсын ямар шилдэг туршлагуудыг энэ хуулинд тусгач өгөрсөн. Ийм хоёр дахь асуудал байна. Гурав дахь асуудал олон улсын байгууллагуудтай хамтарч ажилласан нь энэ дээр ямар зөвлөгөө авсан бэ? Ийм бол асуулт байна. Дараагийн асуудал аливаа зүйлд одоо сайн зүйл байдаг, дагаж эрсдлүүд одоо байдаг. Эрсдлүүдийг одоо энэ хуулийн төсөл боловсруулах явцдаа одоо яаж тооцмоо? Энэ виртуал хөрөнгийн хэлбэр одоо хооронд олон хэлбэр байна. Хэлбэр хоорондын харилцааг одоо яаж зохицуулахар хуулийн тусгач өгсөн бай. Ийм асуултууд байна. За 84 дээр баасан дөрвч дарах хэрэг үлээ. За хувьд зүтгэл төргийн баасан дөрвч Батөмөр гүшүүний асуулт хариулъя. За виртуал хөрөнгийн үйлчлэгээ үзүүлэгч маань бол тухайн энэ хуулийн төсөлчээр тухайн үйлчлүүлэгчтэйгээ бол гэрээ байгуулж байгаа. Тэгэхээр энэ харилцааг зохицуулах нь бол өөрөө иргэний эрх гэрээн дээр хоёр талууд хүлийн зөвшөөрсөн бол иргэний эрхцүүд хамаарна. За үүнтэй холбоотой маргааныг гэрээндээ хоёр тал маань нэг бол арбитраар нэг бол иргэний хэрэг шүүгээд хян шийдвэрлэх тухай хуулиар энэ бол зохицуулагдана. А түүнээс өмнөх харилцаануудыг бол яг энэ хуулиар бол зохицуулж гисэн байгаа маа. За энэ хуулийн хүрээ хязгаар нь бол яг нийтдээ 5 төрлийн хүрээ 5 төрлийн чиглэл байгаа. За нэгт нь бол энэ виртуал хөрөнгө албан ёсны мөнгөн тэмдэгт хооронд арилжих. За хоёрт нь нэг болон олон төрлийн виртуал хөрөнгийг хооронд нь арилжих. За гуравт нь виртуал хөрөнгийг шилжүүлэх. За дөрөвт нь виртуал хөрөнгө түүнд хамаарх хэрэгслийг хадгалах удирдах гэд. За энэ дөрвөн үйлчлэгийг тус бүрд нь тусад нь авч олон дангаарна. А дангаар нь авах юм бол энэ дөрвөн үйлчлэгээ маань тус тусдаа 50 сая төгрөгийн хураамжтай байгаа. А харин 5 дахь үйлчлэгээ буюу виртуал хөрөнгийг олон нийтэд санал болгох, хулцлагтай холбоотой санхүүгийн үйл ажиллагаанд оролцох болон үйлчлэгээ үзүүлэхтэй холбоотой харилцааг бол тусад нь мөн үзүүлэхээр байгаа. А хамтдаа бүх үйлчлэгийг нэг дор авч олно. Харин 5 дахь үйлчлэгийг бол хураамж дээр нь 100 сая төгрөгийн үйлчлэгийн хураамж авахар байгаамаа. За ер нь бол олон улсын байгууллагаас зөвлөж байгаа юм бол ерөөсөө энэ сүүлийн үед бол виртуал хөрөнгөний арилжаа хадгалалт түүнд үзүүлэх үйлчлэгээ бол өндөр технологи мэдээллийн технологиор суурилдаг. А мөн тэр мэдээллийн технологи програмыг ажилуулах өндөр мэрэгжлийн нарийн мэрэгсэн одоо тийм IT-ийн чиглэлийн албагчдад энийг бол хариуцсан ажилтдаг байгаа. Тэгэхээр энэ чиглэлээс одоо FATF-с тэр олон улсын байгууллагаас тэр зөвлөсний дагуу бид нэр ерөөсөө санхүүгийн зохицуулах хороогоо бэхжүүлье.
яг энэ өндөр технологийн програм хангамжтай болгоё. Яг энийг ажиллах тийм мэрэгсэн албан хаагчдуудыг бүрдүүлье. За үүнтэй холбоотой яг өнөөдрийн байдлаар төрийн албан хаагчдын маань цалин ялангуяа мэрэгсэн одоо тийм төрийн албан хаагч тусгаалan байхгүй учраас засгийн газраас төрийн албаны зөвлөлийнхаа саналыг үндэслээд яг энэ төрлийн үйлчлэгээ энэ төрлийн чиглэлээр ажиллаж байгаа албан хаагчдаа цалингийн тусгай ангиллаар тогтоож цалинжуулж өгье. Инснээрээ тэр нарийн өндөр технологийн одоо програм хангамжаа ажилуулах одоо хөгжүүлэх инженерийн тухайн тэр үйлчлэгээ үзүүлж байгаа компаниуд болон иргэд маань одоо яг энэ технологи төр суурилсан үйлчлэгээ учраас одоо бас тодорхой төвшөнд ирэхүүд маань хамгаалагдах юма гэж үзэж байгаа маа. Осын хурлын гишүүн Нямс сарын уулзрал